Ангийнхандаа бүгдэнд нь баярын мэнд хүргэе. Тэгээд өнөөдөр 20 жилээ тэмдэглэж байна. Бас ирээгүй үедээ та бүхэн маань дараа дараагийнхаа 25 30 жилдээ бас идэвхтэй гоё оролцоорой гэж хэлмээр байна. Энэ оролцоо багс чи хүмүүс хүмүүс. За за яриад одоо. Одоо тийм яриа. За, ангийнхандаа 20 жилийн баярын мэндийг хүргэе. За, өнөөдөр бид нар нэгэнтээ төгсөөд 20 жил болсон байна. Нийт найзууддаа бүгдэнд нь баярын гал халуун мэндийг хүргэе. Ингээд 20 жилийнхаа нээлтийг эхэлж байна бид нар. За, 20 жилийн ой мэнд хүргэе. Ангийнхандаа тэгээд урд насалж удаан жаргаарай. Баярлалаа. За, ингээд ангийнхаа хамт олонд 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Та бүхэн өнөөдөр сайхан баярлаарай. Өнөөдөр бол бидний яг хамгийн баярт мөчөө 20 жилийн дараа уулзах дараа дараагийнхаа уулзалтад ирээгүй байгаа хүмүүст одоо дараа дараагийнхаа уулзалтанд идэвхтэй оролцоорой гэж хэлье да. Нөгөө Ямар хурдан юм бэ? Ингээд 20 жил болчихно гэдэг чинь. Ёо. Гайгүй байна. Ай, ямар сайн байна хүү. Та хэдсэн гудамд явбал наад тавьчих та. Гудамд явбал одоо танихгүй нэ ш одоо энэ наа. Сайн байна уу? Сайн байна уу та? Сайхан. Танигдах аргагүй. Тийм үү. Сайн байна уу? Миний охиныг хараач. Ажилд дуртай. За, өө сайн аа. Тэг юм аа. Өө яана. Хэдэлээс ямар хөөрхөн юм бэ та хэд минь. Ингээд 20 жил чинь юу хурдан юм бэ чи. Тэгэхээр 20 жил болохоор чи одоо багш нь одоо юу яах нь аргагүй юм биш үү. За, сайн байна уу? За, сайн уу? Яа, за сайн байна. Танигдахын аргагүй болсон байна. За сайн уу? Амжилт амжилт гэсэн ямар мундаг юм. За, та хэд ийм том болчихоор. Харин би шимийг хэдгээр анхны сонгууль орсон. Алдсан ч олсон ч хамтдаа байснаар 10 жилийг ардаа өргөжээ. Ай сайхан андууд минь, ангийн сайхан нөхдүүд минь, ачид эрхэм багш нар минь, эрхэм та бүхэндээ энэ сайхан өдрийн хангам хатан мэндийг эрхэм мэндчилж 20 жилийн ойн галтай цагтай халуун мэндийг өргөн дэвшүүлье. Ингээд өнөөдрийн энэхүү хөтөлбөрийн үйл ажиллагааг албан ёсоор нээж өгөх мэргэжлийн дэвшүүлэн ангийн дарга Нямбатар таныг хүндэтгэлийн тайзнаа ангийн хамт олонных нь нэжсэн сайхан халуун ажилд оролцъё. За, ингээд ангийнхандаа өнөөдөр 20 жилийн ой болж байгаад нь нийт хүмүүнд баярыг хүргэе. Тэгээд тэртээ 2006 онд амьдралын хаалгаар ахлан гарч тус бүрийн мэргэжлийг эзэмшиж тус бүрдээ амьдралын гараа эхэлсэн эрхэм найзууд, эрхэм андууд минь нэгдээ 20 жилийг ардаа үдсэн байна. Ингээд 20 жилийнхаа ой харамжааг бүгдээрээ дурсамжтай, дурсгалтай, сайн сайхан нэг мөрөөдөж хүсэж тэмдэглэн өнгөрүүлцгээе. Тэгээд цаашдаа 30 жил, 40 жил, 50, 60 жилээ энэ ангиараа энэ бүх бүрэлдэхүүнээрээ бүгдийг сайн сайхнаар даван туулахыг хүсэн ерөөе. Тэгээд нандин сэтгэлийн дуул өргөсөн насаараа бид үүрд нэг ангийнхан байх болно. Та тэгээд та бүхэндээ эрүүл их аз жаргал, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг ангийн даргын өмнөөс хүсэн ерөөе. Баярлалаа. Ариун эрдмийн шимийг хүртэхэд анх бид сургуульд орсон. Алдсан ч олсон ч хамтдаа байсан. 10 жилийг ардаа мөргөлөө. Ангийн андууд минь, анги нэгтэй сайн найзуудаа. За, сайн байцгаана уу хүмүүсээ. Багшийн дуу хоолой жоохон муухай болсон. Жоохон онцгой ярих байх шүү. Та бүхэндээ энэ одоо хамт олноороо ингэж цуглаж байгаад маш их баярлж байна. Багш нар багшаагаа урьж байсан их баяртай. Та бүхний энэ ажил хөдөлмөр, урлаг, спорт бүх юмд нь өндөр амжилт хүсье. Хоолой болохоор ч жоохон юм ярьж чадахгүй онцгой. За, та бүхэндээ их баярласан шүү. Багш нь олон юм ярьж чадахгүй. Эрхэм мундатай Эрдэнэцэцэг багшийнхаа уран задлыг албан чимээ манайхаан. За, багшдаа баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, ингээд эрхэм хүндэт шавь нар, эрхэм хүндэт багш нартаа энэ өдрийн мэндийг бүгдээрэнд нь хүргэе. За, ингээд хонхноор овоглосон 88 дугаар сургуулиар овоглосон манай энэ үлгэр жишээ ийм анги хамт олон байсан. Тэгээд хамт олноороо ингээд өнөөдөр цугласанд маш их баярлж байна. За, ингээд хонхрын гэдэг үг бол багшийн сэтгэл зүрхэнд ид ажлын үед мөнхөжиж ингэж үлдсэн газар. За, бид бүхний бага ангийн багш, бага ангийн тэрхүү гайхамшигтай дурсамжаар сайхан аялуулах эрхэм сайхан хүндтэй багш маань гарч ирсэн байна. За, тэгээд дурсамж хичээлээрээ бас бүгдээрээ энэхүү далимдуулаад бүгд хамтдаа аялъя. Эрхэм сайхан багш аз жаргал хүсэж баяр хүргэе. Онцлог баярын мэндийг хүргэе. За, би 1996 онд 6 6 7 настай, 8 настай цагаан цаасан дээр юу ч бичээгүй ийм хүүхдүүдийг авч сургаж ирсэн юм аа. Одоо миний шавь нар 20 жилийн дараа ийм том болчихсон, бүгдээрээ гэрээ гэгүүлэх ээжүүд, гэрээ аваад явах аавууд болчихсон, үр хүүхэдтэй, гэр бүлтэй сайн сайхан хүүхдүүд байгаад нь багш нь маш их баярлж байна. За. Тэгээд багш нь 1996 оны 9 сарын 1-нд зааж ирсэн А үсгээр та нарт бичүүлье. За, бид бичээрэй. Энд чинь самбар байхгүй учраас багш нь шууд тэгээд. За, үзээд том А үсгийг хоёрдугаар шугамаас тэгээ эхлэлтэй налуу дээш нь цэг хүргээд тэгээд доош нь шулуун зураад гарах ёстой. Тэгээд голоор нь А зураг, голоор нь Тохон сэмэрсэн дөрөв хувцас минь тооныхоо хүрттэйгээ аргагүй л үлдлээ. Сүүлчийн дурсамж хичээлийн дараа ангиараа жаахан дүнсийж сүдэрт хамрын өдрөөр аясган дундаа бид нулимстай. За, багын найз Анхцэцэг минь, өнөөдрийн сэтгэгдэл ямар байна аа? Ангийнхандаа гоё сэтгэгдлээ хэлээч. Үнэхээр гоё байна. Миний ангийнхан мундаг шүү, нэгдэж чаддаг. Гоё хамт олон шүү. Бүгдэнд нь хайртай шүү. Бүгдэнд нь баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, багш санаач. Алдрайхан багын төрх нь багшийн сэтгэлд тодхон байна. Амьдралын зөв мөр нь олонний нүдэнд илхэн байна. Алагхан хорвоогийн зам өгсдөгч урууддагч аль нь ч байна. Алдаа онооны алинд ч хазайхгүй гэдэгт итгэж байна багш нь. 2026 оны 6 сарын 19 багш нараас нь гэнэ. Баярлалаа. Тийм байна, хүргэжлийн наалт шүү. Гоё. Ёстой дурсгалтай. Америк чихрийг заавал өөртөө идээрэй гэж. Оо за, баярлалаа. За, Америк архи. За, энэ архийг багш багш. Баярлалаа. Их бодлого санаачилсан шүү. За, баярлалаа. Баярлалаа. Окей, энийг юу ячээ? Соко. Энийг ийшээ хийгээд тавьчих. Гол тавьчих. Тэгээд тойруулчих. Тэгээ. За, ангийн найз Болорхүү маань өнөөдрийн сэтгэгдлээ хэлээч. Өнөөдрийн сэтгэгдэл ямар байна? За, өнөөдөр их сэтгэл өндөр байна. Ангийнхантайгаа уулзаад, багш нартайгаа уулзаад 20 жилээ тэмдэглэж байгаад их баяртай байна. Цаанаасаа ингээ бас догдлоод байна. Үнэхээр их сайхан өдөр байна. Тэгээ бүгдэнд нь аз жаргал хүсье. Эрүүл их амьдраарай. За, баярлалаа. Энэ ч гоё юм байна. За, ангийнхаа Адиагаас бас сэтгэгдлийг сонсъё. Өнөөдрийн сэтгэгдэл нь ямар байна? За, ингээд өнөөдөр ингээ 20 жилээ хийж байгаа бүх найзуудаа өнөөдрийн мэндийг хүргэе. Хайртай шүү. Улам их амжилтын амьдралын сайн сайхан бүхнийг хүсэн өрөөрэй. Баярлалаа, маш их баярлалаа. Өөрт чинь ч гэсэн сайн сайхныг хүсье. За, би чи айгуу задгайхнаас сонгоо яваад байна уу. За, Лхагвагаас өнөөдрийн сэтгэгдлийг сонсъё. Лхагва маань 8 бараг 8 жил Унгарт амьдарч, 7 жил Унгарт амьдарч байгаад 20 жилдээ орох гэж зорж ирсэн байгаа. Тий. За, ингээд ангийнхаа хамт олонд ингээд 20 жилээ тэмдэглэж байгаад маш их баярлалаа. Ингээд өнөөдөр ингээд бүгд та бүхний өдөр шүү гэдгийг хэлье. Хамт байгаадаа сайхан байх шүү өнөөдөр. Өнөөдөр та нарын өдөр шүү гэж энэ манайхаа. Бидний өдөр гэж. Та нарын. Аа, ингээд байх бид бүгдийн өдөр болохоор өнөөдөр ингээд бүгдээрээ сайхан байцгаая. Одоо ингээд 20 жил 10 жил ингээд цуг нэг ширээнд сууж үсэг сурцгаасан хүмүүсүүд ингээд одоо гоё байгаад өдий хүртэл ингээд цуг байгаадаа маш их баяртай байна. За, баярлалаа, баярлалаа. Манайхан гоё халуун хоол нь гарч шүү. Хоолоо халуун дээр нь идээрээ багш нараа. За, Бямбасүрэнгээсээ сэтгэгдлийг сонсъё. Манай ингээ Бямба, манайх ч гурван бямбатай байсан. Б Бямбагаас сэтгэгдлийг сонсъё. Сэтгэгдэл ямар байна? Өнөөдөр хэр байна? Ирээгүй хэддээ юу гэж хэлмээр байна? За, ямар ч гэсэн эхлээд ээжтэй зохион байгуулсан хүүхдүүдээ аймар их баярлалаа. Баярлалаа. Би ч одоо нэг ажлаараа далимдуулаад ерөөсөө нэмэр болж чадаагүй шүү дээ. Гэхдээ юм зохион байгуулахад аймар хэцүү байдаг. Та нарыг аймар их ойлгосон. Гэхдээ аймар гоё зохион байгуулсан. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд ирээгүй хүмүүстээ зориулж хэлэхэд дараагийн уулзалтанд ирээрэй. Аймар гоё юм хоцорсон шүү. За, тэгээ би эхлээд байгаа шүү. Манай ангийнхаа дараа дараагийн уулзалт дуусаагүй. Бид нар дөнгөж амралтандаа ирж шүү гэж хэлээд байгаа шүү. За, Дэлгэрмаагаас Эрдэнэ Дэлгэрмаагаас сэтгэгдэл сонсноо. Аа, бүр овогтой Дэлгэрмааг дурдлаа шүү дээ. Гэ өнөөдөр гоё наа. Тэгэл юм л бол өглөөс хойш л уйлчих гэл юм. Хөгшөрснийх юм болов. Угаасаа нэмэх 35. Харин нэг дуу сонсохоор л эсвэл юм ярихаар л уйлах гал юм зүгээр. Түрүүн бас нэлээ уйлсан байх. Бичлэгэн дээр орсон уу яасан. Бүгдэнд нь хайртай. Гоё наа. Сайхан баярлаарай. Баярлалаа, баярлалаа. За, Ариун цэлм маань манай ариун цэлмэгийн захиа надад байдаг ш. Би тэрийг авчрах байсан байна. Нээрээ надад Адиагийн захиа байгаа. Адиа нэ. А тий, Адиагийн захиа байгаа. Адиагийн захиа байгаа, Цэмэгийн захиа байгаа. Өөр хүн захиа өгсөн юм. Тэгээд дууссан шүү. Тэгээд дууссан шүү дээ. Тий, ёстой яг надад ирсэн захиа Цэмэгээр дууссан. Хамгийн сүүлд Цэмэ өгсөн. Тэгээд Цэмэгийн захиаг Нараа бичсэн байдгийг.. Дараагаар тэрний андаар дараагаар бичүүлсэн байт. За, Цэмэгийн сэтгэгдлийг сонсъё. Чи хариу өгсөн юм уу? Гол тэрийг л хэлчих. Өгсөн. Өгөөд бид хоёр Би сэхэний хариу аваагүй. Бид хоёр чинь үерхсэн шүү дээ. Тэгээд чи үерхсэн ч мэдээгүй байна. Манай найз үерхсэн ч мэдээгүй. Одоо мэдэж байгаа шүү үерхсэн. Е чи. За. Хой. Үгүй, тэр мэрэг бол сайн мэдэхгүй байна. Тэгэхдээ одоо энэ дээр камер өмнө хэлчих. Манай хоёр уг нь бол үерхсэн юм байна. Гэхдээ эрэгтэй нь мэдээгүй юм байна шүү. Албан ёсоор хэлчихье. Тэгээ маргааш сайн бодцгоо нэз. За нэргэ. Ингэж гоё олоодаа цуглаа. Бас нөгөө нэг ирээгүй улсуудаа бас энэ дараагийнх чи юм нээлттэй шүү. Битгий нэг нэгэндээ ингээд гомдоод юм уу? Эсвэл туниад байд юм уу? Тийм ээ? А эсвэл өмнөрөх гээд байд юм уу? Тэр үе чинь хоцрогдсон шүү манайхаа. Итгэл сэтгэлээр ирцгээгээрээ. Өнд одоо ч welcome to байгаа шүү. Бид нар ард түмэнд байна. Дараа нь ирцгээгээрээ. Тэгээд хийндээ итгэл найдвартай хүнд худлаа ярихгүй л бай. Цаг ярьсан бол цагаараа л байгаарай. За, баярлалаа. Сэтгэгдэл хэлсэн. Буяндэлгэрээсээ сонсоно оо. Буяндэлгэрийн сэтгэгдэл ямар байна? За, юу гэж хэлмээр байна ангийнхандаа? Хайртай шүү, зүрх. Зүрх. За, өшөө цаашаа. Жаргалтай байна. За. Өшөө яхаа. Гоё бусад хүмүүстээ юу гэж хэлмээр байна? Ангийнхандаа хандаж гоё сэтгэлийн үгээ нээгээч. Дандаа хэлдэг ш та нар дуртай гээд. За. Хайртай шүү мэ. Тий, байнгын дуртай шүү та нартаа зүрх шүү дуртай шүү л гэдэг хүний нэг штэ. За, Энхбүрэнгээсээ сэтгэгдлийг сонсоно оо. Манай Энхбүрэн их олон юм ярих хаа. За, өнөөдрийн сэтгэгдэл хэр байна? Манай одоо ангийн маань ганц спонсорлогч хийсэн. Энхбүрэндээ бас юуны түрүүнд бас баярласнаа илэрхийлмээр байна. Одоо манай ангиас хамгийн мундаг яваа. Дээрэс нь хэзээд ямагт ангийнхандаа үргэлж хамт байдаг, үргэлж тусалж дэмждэг, бас Энхбүрэндээ бүлтүүштэй бас баярлалаа гэж нэр түрүүнд хэлмээр байна. Тий. За, тэгээд сэтгэгдлийг сонсъё. За, баярлалаа. Хуран цугласан ангийнхаа хамт олон болон багш нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За, 21-ээс олуулаа цуглах байлаа те. Гэхдээ яг хаа чамлахааргүй те. Тэ энэ оройг сайхан өнгөрүүлээрэ. Тэ бүгдэнд нь баярлалаа, хайртай шүү л гэж хэлье дээ. Зүрх өгөөч. Тийм, зүрх шүү. Байнгын одоо хайртай шүү, хайртай шүү гэдэг хүн штэ. Манай бүлтүүш тий хайртай шүү гэдэг хүний нэг. За, урт насангаасаа сэтгэгдлийг сонсъё. Манай уртаа маань одоо Эрдэнэт хотод амьдраад биднээс бас холдоод нэлээдгүй удаж байгаа. Тэгээд тий уг нь бол үргэлж хамт байсан. Сүүлийн хэдэн жил Эрдэнэт хот руу нүүгээд ангийнхнаасаа жоохон холдчихоод байгаа. За, ер нь миний найзын хувьд сэтгэгдэл нь ямар байна? За, өнөөдрийн хувьд бол сэтгэгдэл аягүй өндөр байна. Би одоо яг 8 жилийн хугацаанд дөрвөн хүүхэд төрүүлсэн байна. <laughs> Тэгээд ерөөсөө ангийнхнаас яг холдсон. А тэгээд одоо ингээ бодоход юу байд юм бэ? Хүүхэд байхад ингээ 38 нас гэдгийг аймар хөгшин гэж бид нар боддог байсан боловч ингээ бүр дотроо ингээ юм хүүхдээрээ юм хөөрхөн хүүхдүүд байсан юм байна. Яг энэ насан дээр ирэхэд те. За, тэгээ ангийнхаа бүх ингээ хөөрхөн хүүхдүүдтэй биднийг ингээ сурган хүмүүжүүлж ирсэн бүх багш нартаа аз жаргал, эрүүл хамгийн сайн сайхныг хүсье. Одоо ингээ дараагийн 25, 30, 40, 50 жил дээр бүгдээр ингээ хамтдаа байна шүү. Энэнээсээ олуулаа байна шүү гэж уриалмаар байна. За, бүгдэнд нэг хайртай шүү. Баярлалаа, баярлалаа. Намайг яга юм хэлсэн чи одоо. Бас юм хэлсэн боо. За. Га улгийнхаа сэтгэгдлийг сонсоно оо. Юм юм уу? Одоо манай ангиас ч бас аягүй гоё штэ. Дөрвийн дөрвөн хос гарсан. Тий. Манай одоо хамгийн анхны хоёр хос маань Гаан үлэг Дэлгэрмаа хоёр маань байна. Араас нь миний би Гаваа цэрэн одоо хайларт байгаа Бямбасүрэн маань байна. Тэ манай ариун зэлмэг анх цэцэг маань байна. Тэ одоо манай нэг хамгийн сүүлийн хос манай ангиас гарч ирж байгаа шүү. Тий, манай ангиас бас манай Б Бямбасүрэн маань Хонгор хоёр маань байгаа. Ер нь бол бүгд одоо сайхан гурван хүүхэдтэй, дөрвөн хүүхэдтэй. Манай Цэмээ анхаа хоёр маань алдарт ээж аав болчихсон. Айгуу мундаг 5-ын 5 сайхан залуутай болсон байгаа энэ хоёр маань өнөр өтгөө. За тэгээд манай хамгийн анхны хосын одоо. Сэтгэлдээ сонсъё да. Гурван сүлдээ байсан сэтгэлдээ сонсъё да. Айгүй хүчтэй шаруулсан. Одоо тав дахь хос гарах гээд байгаа шүү дээ. Манай ангиас чи. Анхныхаа сэтгэгдлийг хэлэх юм уу? За, анхны сэтгэгдэл ямар вэ? Анхны сэтгэгдэл. За, ангийнхантайгаа бол ингээд надад зугтаад байгаа юм бэ? Чамтай анхных болчихж яах. Юу явж идэв зүгээр надад. Үгүй ер нь бол ингээл нөгөө нэг бүгдээрээ яг ингээл нөгөө нэг хүүхэд байсан үеэсээ ингээл уулзаал байсан болохоор гоё байна. Угсаа яг нэг үг мүг хэлж чадахгүй нэг жоох уйлчих гэж байгаа юм шиг би ч яаж чадах нөгөө нэг. Уйлах гээд байна уу? Эхнэр нөхөр хоёр хоёулаа л уйлах гээд байгаа юм байна да. Тэ эхнэр нөхөр хоёр хоёулаа л их хэцүү. Надаас холоор байж. Тэ айгүй юу яглаараа манай эхнэр нөхөр хоёр маань их л уйлчих гээд байгаа юм байна. Тэ. За, ангийн даргадаа хамгийн сүүлийн микрофоныг өгөөд цаашаа энэ микрофоныг аваа яваарэ. Аа. Одоо энийг үү? За, сэтгэгдэл юу гэж За, уучлаарай юм хийж байхад. Микийг хэнд өгмөр байна чи. Тэр хүн рүүгээ шууд мик аваа яв. За, баярлалаа. Ингээд төгсгөлийн бадж ах шиг байна. Яг бидний уулзалт маань ер нь дундаа орж байна. Тэгээд нийт ирсэн бүх найзууддаа баярлалаа. Тэгээд бас ирж чадаагүй найзууддаа аз жаргал сайн сайхан бүхний хүсье. Бид нар чи хэдий хол байгаасан тэгээ та хэдтэйгээ үргэлж сэтгэл санаа нэг байгаа шүү. Бид нар үргэлж нэг ангийнхан, нэг хамт олон, нэг найзууд, нэг гэр бүлүүд шүү. Тэгээд жаргах цагт нь нэгнийгээ дурсаж, зовох цагт нь нэгэндээ тусалж байх болно. Тэгээд миний найзууд бүгдээрэндээ гал шиг дүрэлзэж, бороо шиг асгарч, тэгээд гал халуун амьдралдаа аз жаргал сайн сайхан бүхнээр дэлгэрж яваарай гэж хэлье. Тэгээд найзуудаа бүгдээрэнд нь хайртай шүү. Тэгээд дотроо хэдий боддог ч гаднаа хэл гаргаж чаддаггүйд уучлаарай. Тэгээд бүгдээрэнд нь хайртай. Тэгээд бүгдээрэнд нь аз жаргал хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. За, тэгээ энэ энэхүү мик нь бол нээлттэй байгаа. Тэгээд санаа бодлоо дотроо санасан бодсон бүх юмаа хэлэх хүмүүс бүгдээрээ нээлттэй шүү. Би одоо яг хэндэн гэх үдэ энэ ангаахан шиг хэдэн найзууддаа хэдэн гэж өгөх үдэ бас тийм байна. Тэгээд яг чамайг яг ингээд тий хэлж хэлдэггүй хаа тий мэдж байгаа. Манай юу чи угаасаа нөө баярлалаа гэдэг үгээс аюу хол. Яг бол бид нар ерөөсөө бүгд хийх ёстой, давах ёстой гэдэг үүднээс сурцсан цуур хүмүүжил нь тийм болсон учраас нэгэндээ баярлалаа гэдэг үгийг маш бага хэлдэг ээ. Тиймээс бүгдээрэнд нь баярлалаа шүү. Манайхаа сэтгэл гаргаад ирсэн гэж дахин хэлье. Ажаа чамд бас баярлалаа. За, баярлалаа. За, тийм чөлөөт орхиё. За, өнөөдөр маш гоё итгэл сэтгэлээрээ бүгдээрээ нэгдээд ирсэн ангийнхандаа бас маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү гэж хэлмээр байна. Хэлнэ миний найзаа хэлнэ. Тэгээд Чех улсад байгаа Нарадаа бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Бид бүгд рүүгээ маш гоё мэндчилгээ илгээсэн. Үнэхээр бас сюрприз болж чадсан шүү гэж Нарадаа хэлмээр байна. Дараагийн 25 30 жилдээ заавал ирээрээ, чамтайгаа бид хэд уулзахыг тэсэн ядаа хүлээж байгаа шүү гэж хэлмээр байна. Нээрээ яг ингэ ярьсан чи уйлах гээд би өөрөө ярьсан чи уйлах гэж байна. Хоолой загвараа явчлаа шүү. Одоо айгуу зоригтой мик надаа өг гээд байгаа. Хочоор нь дуудах юм яах юм. Манай найз 20 жилдээ зориулж хөмсөг шивүүлсэн байгаа шүү. Харсан уу манайхаа? Чиг чиг. Чиг чиг би байх юм. Байна. Аль нь зөв? Come on. За, ангийнхандаа баяр хүргэе. Одоо 20 жил болсон. За, 20 жил болсон төв болсон байна. Тэгээ шууд ярих юм уу? Шууд яриа л. За, найзуудаа хамгийн их баярлалаа. Баярлалаа. За, гурван багшаас сэтгэгдлийг сонсъё. Манай гурван багшийн өнөөдрийн сэтгэгдэл ямар байна? Бас бид бүгдээгээ зориод ирсэн та гуравтаа маш их баярлалаа. Тэгээд энэ хол газар бас дагаад ингээд явж байгаад та гуравтаа үнэхээр энэ тул их баярлж байна. Та гурван маань урт удаан сайхан наслаад дараа дараагийн бидний 25 30 жилдээ яг энэ хэвээрээ. Ирээрээ гэж хэлмээр байна. Тий. За бид нар дараа дараагийн 25 30 та бүр олоололцсон байна. За хүүхдүүддээ сурагчдаа маш их баярлалаа. Шавь нартаа өдий жоохон хүүхдүүд байсан чинь одоо ийм том болчихсон, 20 жил болчихсон, аав ээжүүд болчихсон, гэр бүл толгойдоод явж байгаа ийм сайхан хүүхдүүддээ туйлын их баярлж байгаагаа илэрхийлж байна. Хүүхдүүд минь ингээд харахад багш нарын нүдэнд бол жоохноороо л харагдаж байсан. Одоо ч гэсэн жоохноороо л харагдаж байна. Одоо ч гэсэн бидний хүүхдүүд шүү дээ та нар. Тэгээ та нартаа эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. За манай 8 дугаар ангийн маань багш Энхбат бид нар чинь гурван эмэгтэй багш, нэг эрэгтэй багштай 8 дугаар ангидаа хоёр анги байж байгаад нийлсэн. За манай багш маань юу гэж хэлмээр байна? Бид нар чинь багштайгаа их нөгөө багшийн нөгөө машин чинь ямар юу лээ? А тий 30 тий 30 юун дээр кабин дээр гараад хонхор нуур мурлуу аягүй их гоё зугаалдаг гэстэй. Тий манай багшийн сэтгэгдэл хэр байна? Энэ замын анхны машиндаа ангийнхныхаа хувьд бас манай ангийн багш. За ангийнхандаа 20 жилийн хойд бүгд ирсэнд нь баярлалаа. Багш нараа урьсанд баярлалаа. За багш нартаа өөр ч юм хэлж чадахгүй. За баярлалаа багшаа. За манай 10 төгсгсөн манай биологийн багш Эрдэнэцэцэг багш маань байна. Манай сургуулийн бас захирал, хичээлийн эрхлэгч, манай ангийн багш байсан. Та минь өнөөдрийн сэтгэгдлээ хэлээч, бид бүгдийгээ зориод ирсэнд бас маш их баярлж байгаа шүү. За ингээд шавь нартаа их баярлалаа. Хүрэлцэн ирсэн Гантөмөр багшдаа эрүүл энхийг хүсье. Энхбат багшдаа бүр их аз жаргалыг хүсье. Тэгээ захирал багтай маань Энхбат багштай бас их нэлээ ойр дотно ажиллаж байсан. Тэгээд бас энэ сайхан хүүхдүүдийнхээ дунд орж тэгээ бас эргээд бүр бага насандаа хүрсэн юм шиг надад тийм сайхан аз жаргал бүх энерги ирж байна. Тэгээ шавь нартаа хайртай шүү. Залуу насандаа 37 насандаа ирсэн юм шиг санагдаж байна. Тийм за баярлалаа. За баярлалаа. Манайхаа сэтгэгдлээ хэлэхэд мик нээлттэй манайхаас Соко маань хэлээгүй байгаа. Сокогоосоо сэтгэгдлийг сонсъё. Манай Сокоч мундага. За ингээ ангийнхандаа 20 жилийн ой мэнд хүргэе. Тэгээ бүгдэнд нь хайртай шүү. Тэгээ намайг ойлгоод дэмжиж явдаг нь аймаар их баярлалаа. Тэгээ найз Уйлаад байна уу? Нохоч.